ангиллыг дээшлүүлж эдийн засгийг бол дэмжихээр тусгсан байна. Тэгэхээр одоо энэ олон боомтуудаар орж иж байгаа импортын хүнсний барааны аюулгүй байдлыг одоо шинжилдэг лабораториудын асуудлыг ер нь яаж тусгаж байгаа вэ гэдэг нэг юм асуулт байгаа тайна. Нэгдүгээр асуулт. За хоёрдугаар болохоор бол нийгмийн даатгалын хоримтлын санг бол эргэн бүрт одоо бүрдүүлж бол бий болгож байгаа. Одоогийн байдлаар бол бид нар одоо нийгмийн даатгалынхаа орлогыг тухайн жилдээ ингээд зарлагдаад явж байгаа юм аа. Тэгэхээр энэ одоо ирэх 4 жилийн хугацаанд ер нь одоо жилийн нийгмийн даатгалын залгын хэдэн хувийг ер нь энэ хоримтлын сангаар бүрдүүлэхээр тооцоолж байна вэ? Ямар нэгэн зорилт байна уу гэж энэ хоёрдугаар асуултыг асуумаар байна. За мөн мөрийн хөтөлбөрт боловсролтой холбоотойгоор энэ ихтэй сургуулийн сургалт эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн цогцлбор сургууль хотхнуудыг бол байгуулна гэж тусгсан байна. За гэтэл бол одоо Дорнот аймагт Монгол Улсын их сургуулийн хотхны техник эдийн засгийн үндэслэл хийгдсэн газрын зөвшөөрөл бүх асуудлууд нь шийдэгдсэн ийм төсөл байдгийн бэлээ. Энэ асуудал одоо энэ мөрийн хөтөлбөрийн хуцаанд хэрэгжихүү гэж одоо боловсролын сайдаас асуумаар байна. За дөрөвдүгээр асуудал болохоор бол хувийн секторынхны одоо гол бэрхшээл юу байна вэ гэхээр мэрэгсэн одоо ажиллах хүчин бол олдохгүй байна гэдэг асуудал яригдчихж байгаа. Гэтэл бол одоо аймаг бүрт насан туршийн одоо боловсролын төвүүд байдгийн байна. Тэгэхээр хэрвээ одоо энэ хувийн сектор насан туршийн энэ суралцсан төвтэй хамтраад энэ хүмүүсийг дахин мэрэгшүүлэх ажлуудыг сайн зохион байгуулж чадвал бас энэ ажиллах хүчний асуудлыг шийдвэрлэх боломжтой болов уу? Энэ тал дээр одоо боловсролын сайд юу бодож байгаа юм болоо? Ялангуяа одоо энэ аймгийн энэ насан туршийн суралцхын төв нь өөрөө төсвийн хувьд нэлээд хязгаарлагдмал дэд бүтцийн хангамж муутай ийм байгууллага байдаг юм байлээ. За тэгээд энэ барилга хот байгуулалттай холбоотойгоор 3.43 дээр энэ эрчим хүч ус бохирын хувьд бий даасан байгаль дээлтэй зөөврийн орон сууцны технологиг судлана гэд заасан байх юм а. Энэ орон сууц ихээс илүүтэй амьны орон сууцны технологийн судалгааг хийгээд тэгээд энэ жишг загварын жагсаалт гаргаж иргэддээ хүргэх тал руу илүү ажиллах нь зөв юм биш үү гэж одоо барилга хот байгуулалтын сайдаас асуумаар байна. За дөрвийн хөтөлбөрийн 4.42 дээр бол эдийн засгийн хамтын ажиллагааны бүсүүдийг хөрш орны төлөвлөлтөд уялдуулна гэж заажээ. Энд одоо аль аль бүсийн тухай яригдж байна вэ гэж ийм асуултуудыг асуумаар байна. За баярлалаа. За хариулт өгье. Боловсролын сайд Нармаер сайд хариулт өгье. За баярлалаа. Тэгэхээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн 2.2.4 дээр Төрийн өмчийн зарим их сургууль, политехник коллежийг төшөглөн техникийн болон дэд боловсролын шатлсан тогтолцоо бүхий сургалт эрдэм шинжилгээ үйлдвэрлэлийн цогцлбор их сургууль төрөлдсөн коллежийг бүсүүдэд хотгон хэлбрээр хөгжүүлнэ гэж заац. Тэгэхээр бүх бүсүүд орцсон учраас Дорнотын бас зүүн бүсэд бас байгуулагдана гэж ойлгож байна. За насан туршийн энэ боловсролын асуудал бол энэ ялангуяа энэ манай мөрийн хөтөлбөрийн үйл ажиллагааны хөтөлбөрийн тэр юун дээр байгаа эдийн засгийн 2.2.6 дээр бол туссан энэ хэлбэрээр байгаа. Өөрөөр хэлэх юм бол хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээний нийцүүлэн иргэдийг ажиллангаа суралцах суралцсангаа хөдөлмөр эрэлх боломжийг бүрдүүлэн хосмог ажлын байрны сургалтыг бүрэн нэвтрүүлнэ гэсэн ийм байдлаар орсон. Энийг хэрэгжүүлнэ. Баярлалаа. За одоо бололт барилга орон сууцчлалтын сайд Батцуур сайд хариулъя. Тэгээ 3 намын мөрийн хөтөлбөрт бол Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт 100 мянган айлын орон сууц, Ардчилсан намын мөрийн хөтөлбөрт 105 мянган айл. За Хүн намын мөрийн хөтөлбөрт бол бас орон сууцны чанар одоо төрлийг сайжруулна гэж ингэж орсон байгаа. Энтэй холбогдуулаад бол бид нар одоо дагуулгач шинэ хотууд гэж том одоо орон сууцуд явж байгаас гадна Монгол улс бол маш том газар нутгтай. Тэм учраас одоо сумдын одоо айлын амьдралын түвшин, аймгийн амьдарч байгаа Улаанбаатарт байгаа хүмүүсийн амьдралын түвшин чанарыг л ойртуулна гэж ингэж үзэж байгаа. Тийм учраас бол одоо хашаанда сайхан амьдрах гэхээр үл хашаанд сайхан амьдрах гэдэг нь өөрөө халаалт улаантай, ариут татврахтай. За дээр нь одоо ажлын байр нэмэлттэй байгаа. Нийт орон сууцнд амьдрахт бол зүгээр л өөрөө одоо боловсон амьдрал. За нэмж хариулъя.
Тийм учраас бид бүхэн Сум аймагт байж байгаа энэ амьны орон сууцнд бол халаалт дулаан оруулах асуудал. За мөн тэнд дулааны хяналттай орон сууцуудыг барих мөн одоо энэ пассив хаус гэдэг орчин цагийн одоо технологийн шаардлага хангасан энэ орон сууцнууд бол хөнгөлөлт өгөх за мөн одоо тэрийг зээлийн болон хөнгөлтэй зээлээр дэмжих ийм одоо хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж ингэж үзэж байгаа.